За тэг явцын дунд зориултыг өөрчлөөд анх сургууль цэцэрлэг гэж исэн бол энэ чи 10 20 давхар байшин барь авчдаг. За хотхон гэж төлөвлөөд дотроо сургууль цэцэрлэгтэй хотхон гэж төлөвлөөд тэгээд сургууль цэцэрлэг нь байхгүй бол үлдс сүултээ бол даан уран суудлын байшин болоод үлдчихдэг. Тэгээ энийг хэрхэн яаж зохицуулж байгаа юм? За бодит жишээ бол одоо энэ сая олонтоо бас алдаршчаад байгаа тэр нэг авилгал хороол гэж байдаг. Анх бол усан парк гэд төр байгууламж барихаар тэр хил төлөвлөгөөндө туссан юм биш үү? А тэгэд үр дүнд нь болохоор одоо ингээд усан парк гэд хотхон барьцсан. За манай Баянгол дүүргийн 13 дугаар орон дээр бол анх бас 3 4 давхар одоо соёлын номын сан барьна гэсэн зорилтоор хим цэвэрлэгээ барьна гэсэн зорилтоор газар аваад одоо тэгээд тийч 16 давхар байшин барьж байна. Нийслэл рүү чиг явахаар бүх юм нь зөвшөөрөлтөө стандартын дагуу өгсөн ийм хариу өгдөг. Тэгээд энэ ерөнхий төлөвлөгөө солих энэ зорилтын өөрчлөх асуудал ямар хязгаарлалтай байгаа? Энийг зохицуулт нь хэрхэн яаж хийж байгаа вэ? Энэ асуулт байна. За хоёрт бол энэ хяна шалгалтыг хэрхэн яаж хэрэгжүүлэх вэ гэдэг. За ингээд газар чөлөөлдөг. За тэгээд нэг газар чөлөөснөхийн дараа иргэдэн ч гэдэм аж ахуй нэгж учраас газар ингээд сунгаад сунгаад барьчихдаг. Хашаага. Тэгээд тэр нэг газрын чөлөөлдөгчгүй хашааг нь одоо хойш нүүлгэдэггүй нэг хүний өмчгэд талдаж чаддаг. Энийг хэрхэн яаж хэрэгжүүлэх талаар нэг асуучмаар байна. За тэгээд энэ хуультай хамт энэ судалгаанууд ерөөсө тарагдсангүй. Тэгээд юун дээр үнэлж оруулж ирж байгаа нь тодорхой ус байгаа гэсэн судалгаануудаа бидэрт нэг тарааж өгмөр байна. Дөрөвдүгээр тэн сая даваасрын гишүүний яриад байгаа ч гэсэн тэр төрийн нийтийн өмчийг ашиглах гэдэг үгийг ашиглах гэрл нэг гадаадынх нь газар өгөхөд том шил ойлгодог. Эсвэл нөгөө байгалийн баялгаа гадаадынх нь өгөхөд том шиг ойлгодог. Тэгэхээр тэр нэг энэ нэр томьёоны юм дээр нэг жоохон салгаж ингэж оруулмаар байна. Яг нэг газрынхан хууль дээр ашиглах гэдэг үгийг гадны иргэнд бол яаж мөн дотоодын иргэд аж ахуйн нэгжүүд яаж тэр нэр томьёолно хэрэглэх юм тэрийг нэг тодорхой олгочмор байна. За сүүлийн асуулт бол энэ одоо үндсэндээ ингээд хараадах нэг бол эрх мэдэл булаацалдсан. За ингээд сум дүүрэг баг нийслэл хин газар олох юм гэсэн нэг эрх мэдлийн л одоо маргаан яваа тань л та. Мөн энэ малд зориулсан хуульч юм шиг одоо ингээд яригадаад байна. Энэ чинь бол эдийн засгийн суур хууль шүү дээ уг нь бол. Ингээд сонсоход бол үндсэндээ малчд бол одоо мал зориулсан газар нь бол бүгдэр үнгүй юм байна. Бэлчээр нь үнгүй юм байна. Хадлангийн газар нь үнгүй юм байна. Тарайл нь үнгүй юм байна. Одоо мод суулгах зориултаар ингээд бас үнгүй газар үүсэж байгаа юм. Тэгээ хотын иргэн одоо хөдөөний орон нутгийн иргэн хоёрын хооронд яагаад ийм ялгууртай хандаад байна? Айтханд аж ахуй эрхэлж яваа хүмүүс шүү дээ. Яагаад хотын энэ иргэд аж ахуй эрхлэх болохоор ингээд 1 метр квадратаас ингээд газрын төлбөр төлөөд орон нутгийн иргэд болохоор ингээд нэг төлбөр төлдөг юм ерэн. 80 сая малтай Монгол улс өнөөдөр хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн малын гаралтай бүтээгдэхүүнээр бол үндсэндээ 300 сая доллар л олж байна. Экспортын бүтээгдэхүүн. Нөгөө ноолуураас хамж ноолуураа л гараад. За манахтай яг ижилхэн одоо Нью-Зеланд 60 сая малт. Тагшаа хариулт авч өгдөө. Хариулт авалт. За 82. За ганхуй гишүүний асуултанд хариулъя. Барилга тоогоолтын амны хот тоогоолт газрын хэлтсэний бодлогын хэрэгтэй зохицуулах газрын дарга Баярбат. Би таны эхний асуултанд хариулт өгье. За хот тоогоолтын тухай хуулийг бас хуулийн төслийг боловсруулаад засгийн газраас улсын хурлд өргөн барьсан байгаа. Тэгэхээр газрын хуулийн төсөлтэй хамтгаж бас ажлын хэсгээр нэгтгэж ярихаар ингэж төлөвлөгдөж байгаа. За ер нь хоёр өргөн барьсан хуулийн төсөл дээр бол хоёулан дээр нь энэ олон улсынхаа жишгийн дагуу хот газар ашиглалтын бүсчлэл, хот тоогоолтын бүсчлэлийг бол төрлүүдийн нэг болгож өгсөн. Нийт 9 төрлийн бүсчлэлийг бол тодорхой зааж өгсөн. Манайх бол төлөвлөлт хийгээд төлөвлөлтийг газар дээр нь хэрэгжүүлэхдээ мөрддөг энэ бүсчлэл маань алдагдсанаас болоод газар дээр өөрийг, хот тоогоолтын дээр өөр ийм бүсчил мөрдөг болсноос зурж энэ маань ашиглалт барилгыжлт хоёр дээрээ алдаа зөрчлүүд гаргасан ийм байгаад байгаа. Тийм учраас энийг нэгдүгээрт бүсчлэлийн хувьд бол бид нар ижил болгож нэгтгэж байгаа. Хоёрдугаарт энэ бүсчлэлийг хэрэгжүүлэхтэй холбоотой дүрм гарах хэрэгтэй байдаг. Энэ дүрмийг бас хоёуланд нь
нэгдүгээр нь засгийн газар энэ дүрэм газар ашиглалтын шалгуур шаардлагыг тогтоож өгөхөөр аймаг нийслэлийн хувьд бол иргэдийн төлөөлөгчтэй хурлын энэ хоёр бүсчлийн дүрмээ тус тусад нь одоо ингээд дүрмүүдийг нь баталж мөрдүүлэхээр ингээд заасан байгаа. За гол нь энэ бүсчлийн дүрмээр юу тавигддаг вэ гэхээр одоо балуу тухайлбал балуу байгууламж барих газар дээр ямар шал талбай харьцаа байх ёстой вэ гэдэг нь бүр нарийн тогтоогоод өгчнө. Жишээлбэл хэдэн давхар одоо олгогдсон газрын хэдэн хувьд нь барилга барих вэ? 30% нь барина гэдэг. Тэр 30% дээр нь шал талбай харьцааг нь бүр тусгайлсан одоо мэрэгжлийн нэр томьёогоор тооцож гаргаж ирдэг. Тэгэхээр өндөр нь хэд байх вэ? Талбай нь хэд байх вэ гэдэг нь харьцаагаар жишээ нь 50% байна, 20% байна, 10% байна гэдэг. Бүс бүр дээр өөрөөр тогтоодно. Орон сууцны бүс дээр нэг өөр, үйлдвэрлэлийн бүс дээр нэг өөр, цуслангийн бүс дээр өөр гэдэг ч юм уу. Ийм байдлаар нэлээд наривчилж ингэж зохицуулахар хуйлуудыг харилцан уялдуулж ингэж боловсруулсан байгаа. За гасуурын гав үгшин тодорхойлсон. За сая бас нөгөө асуултаа бүрэн асууч чадсангүй. За ингээд Монгол улс бол нэг 80 сая малтай гэдээ ярьж байна. Тэгээд элчээр нь үнгүй байдаг. За Шинэ Зеландийн хувьд бол 60 сая малтай мөртлөө жилийн одоо экспортоос орж байгаа орлого нь 3-аас 4 тэрбум доллар байдаг. Тэгээд бэлчээр энэ бусад энэ юунууд ч ингээд үн төлбөргүй байгаа дахаар зүгээр тооны өнөст хөөцөлдөд шүү дээ. Чанарын өнөс хөөцөлдөхөө болчлоо. Ирчимжүүлсэн аж ахуй эрхлэхгүй байна. Тэгээд зүгээр тооноос ойлцолтой бид нар хавар олонгод манай энэ гişүүчэн бүгд тэрэ уралдаал очил нөгөө мянгат малчингийн шагналууд нь гардуулаад эхэлчихдэг. Төвний иргэд чинь нөгөө үн төлбөргүй болохоор чил энэ эдийн засгт нь чинь өөрчлөлт нэрс орохгүй чанарлуугаар өсөж шилжихгүй байна. Тэгээд орж ирж байгаа хууль нь дахиад яг тэрийг л дэмжсэн хууль орж ирээд байна л да. Тэгээд энийг нэг тодорхой хэмжээний баг ч гэсэн хамаагүй малаар нь ч гэсэн хамаагүй датор авдаг болохгүй бол энэ малын энэ даац чири хураамж татварын асуудал 85 газар зохион байгуулалт геоди зурзуун газрын дарга инх мөнлөө. За ган хоёр гишүүний асуултанд хариулъя. За төрөний нэг асуултан дээр дурддагсан газрын одоо төрийн хяналт ямар ч тандаг тухай гэж байна тийм ээ. Тэгэхээр бол ямар ч байсан энэ хууль батлагдсанаар газрыг одоо зориултыг өөрчлөх за зориултын бусаар барилга байгуулагч барих за газрын тухай хууль дүрмийг зөрчсөн тохиолдолд хууль журмын дагуу хариуцлага хүлээлэх хэн энэ хариуцлагыг оногдуулахын яаж арга хэмжээ авахын гэдгийг бол нарийн зөвхүүлсэн. Өөрөөр хэл цагдаагийн байгууллагын бүрэн эрхийг энэ хуулийн дээр тусгаж өгсөн байгаа. Мөн одоо орон нутгийн удирдлага, засаг дарга, эрдэнэ хурлын бүрэн эрх, за мөн мэрэгжлийн байгууллагуудын чиг үүргийг бас зааж өгсөн. Хэрвээ одоо энэ хуулийг зөрчсөн төрийн албан тушаалтан байх юм бол одоо эрүүгийн одоо хуулиар шийдэхэрэггүй бол зөрчлийн хууль за мөн одоо бусад холбоот хууль журмаар бол шийдвэрлэнэ гэдэг ингээд заасан байгаа. За хамгийн гол зохицуулт за үүсгэж хариулах тош тодорхой хариул 85 юм байна. За газрын санд хамгийн гол төрийн бус байгууллагуудын оролцоог хяналт тавиулахар ингэж хуульчилж орж ирсэн байгаа. Төрийн бус байгууллагууд одоо энэ газартай холбоотой гарч байгаа шийдвэр газрын мэдээллийн сан дээр нээлттэй одоо энэ мэдээлэлдэрээс хяналт тавих ийм чиг үүргийг 104 дугаар зүйл дээр тусгайлан бүр зааж өгч ингэж оруулсан. Тэгэхээр бол одоо иргэд бол энэ газартай холбоотой холбоо шийдвэрүүд дээр бол хяналт тавиад ажиллах гэж бүрэн бололцоотой болсон. За одоо Жамбын Батсүр гүшүүн. За бүгдэд нь өдрийн мэнд төргий.